Улаанбаатарын 6 дүүргийн хороол доторх зам цэвэр ажил 4-р сард хэлсэн. Өнөөдрийн байдлаар зарим хэсгүүдийн ажил дууссан байдалтай байна. Харин инженерийн чугам сүлжээ 70 байгууламжтай холбоотой хэсэг дуусаагүй байгаа бөгөөд ажлын явц 80% байна. Ойрын өдрүүд бороо их орж байгаа тул энэ зам цэвэр ажлыг хүндрэлтэй болгож байна. Гэсэн хэдий ч улсын баяр наадмын өмнө орон сууцны хороол доторх замын ажлыг хийж дуусгахаар төлөвлөн ажиллаж байна. Түүнчлэн баяр наадмын үн заавал ашиглалтанд орох дуусах зам бол 22 төвчөний чиглэлийн 10.6 км зам юм. Баяр наадмын өмнө бас одоо ямар ч байсан энэ замыг одоо ямар ч байсан хүчлтийг хийх одоо өөрөө өгсөн энэний дагуу бол одоо бас шахуу ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар бол одоо хиймэл байгууламжууд бол үндсэндээ 90% хийгдсэн. Хүчлтийн ажил одоо эхлэх шатанда ороо явж байна. Саяхан одоо шатар сайд Улсын баяр наадмын комиссийн гишүүд одоо очиж танилцж үүргөө өгсөн байгаа. За энэ үүргийн дагуу бол бас хүн хүчийг нэмэх, тусдам үүсгэх кампан одоо оруулах ийм шаардлага тавьсан. За өнөөдрийн байдлаар бол одоо хүн хүчийг бол нэмсэн, техникүүдийг одоо нэмж түрээсэлж байгаа. Апгрейдер. Мөн тус замд 16.7 метр төмөр бетон гүрэг барих ажлыг 5-р сарын 20-нд эхэлсэн бөгөөд 7-р сарын 5-нд ашиглалтанд оруулах гин. Баяр наадмын үеэр замын ачаалт хэд хэдэн газар эксдэгд бол хугацаанда дуусахаар ажиллаж байна. Үүний нэг нь бидний хилд сурсанаар Нарантуул захын урд уулзвар юм. Уг уулзварыг урагшаа 19-р хороолын их тойрогийн үржлийн замтай холбосон инкснэр Нарантуул захын орчмын замын хөдөлгөөний ажил буурах тооцоог мэрэгжлүүлэлт гаргаад байна. Удахгүй тус хэсгийн зам цэвэр ажил дуусах юм байна. За урдлын бидний хилж найснаар бол Нарантуул захын уулзвар. Энэ уулзварыг бол урагшаагийн 19-р хороолын замтай холбогдсон их төрөг үргэлжлэлийн зам бол ажлын явц бол нэлээд явж байгаа. Одоо бол ер нь бол нэгтгэд бол ерөнхийдөө зорчих хэсэг бол бүрэн 100% дууссан. Гэрэл төхөө тавигдсан, тэмдэг тэмдэглэгээ хийгдсэн. Хүчлээ ажил дууссан байна. А энэ дээр бол бас нэг ганц асуудал нь юу гэхээр энэ төмөр замын гармаар тэтгэрч гарч байгаа. Энэ дээр бол хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах ёстой. Тэрнтэй уялдаад бол бас нэг хоёр цариг төмрийн хан дүнтлийн бетон ажиллал бол дутуу байгаа. Энэ хийгдэх нь дутуу байна. Одоо бол бүх юм нь хэрэгцсэн тийм. Одоо тэрийг тавьж ийж тэгээд хөдөлгөөнийг нээнэ. Энэ бол одоо ер нь удахгүй нэ гэднэ. 2010-д хэрэгжүүлэх шинэ бүтээн байгуулалт ажлын хүрээнд 10 ажлын гэрээ хийгдсэн. Үүний нэг нь Сүхбаатарын гудамж буюу Их Тойрог орчмын 2 км замын ажил юм а. Тиймээс өнөөдөр төв шуудангийн зорчих хэсгийг 7 хоногаар хааж замын ажлыг хийж гүйцэтгэнэ. Тус замын ажлыг мөн л улсын баяр наадмын өмнө ашиглалтанд өгөхөөр ажиллаж байна.